Дэлхийн шилдэг нар хосолсон эрчим хүч хадгалах ухаалаг систем Монголд. За, бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. За, энэ удаагийнхаа бизнес аяллаар манай Пүрэвхүү ах, Пүрэвхүү инженер, Бямбаа инженер бид гурав Ази Номхон хамгийн том нарны үзэсгэлэн болох СНЭК үзэсгэлэн дээр ирээд ингээ хоёр дахь өдрөө өнгөрүүлж байна. За, тэгээ манай компанийн хувьд бол сэргээгдэх эрчим хүч тэр дундаа нарны эрчим хүчний чиглэлд бол компанийнхаа үндсэн үйл ажиллагаагаа өргөжүүлсэн. Энэ чиглэлд манай үндсэн одоо гол түнш болох Sig Energy компанийнхаа бүүтэн дээр бид нар ингээд ирээд танилцуулъя гэж бодлоо. За, Sig Energy-гийн манай хувьд бол яг энэ голлох үндсэн одоо олон танигдсан бүтээгдэхүүн нь бол энэ Sigen Store буюу 5 in 1 Home Energy Solution гэж байгаа. Одоо яг нэг юм багцад таван одоо бүрэлдэхүүн хэсэг багтсан. За, энэ бол салбартаа одоо байхгүй патентлэгдсэн технологитой шийдэл байгаа. За, манай хуудсыг дагадаг, ер нь бол өмнөх контентуудад танилцсан хүмүүс бол бас мэдж байгаа байх. Одоо Sigen Store гээд одоо инвертер, батарей, за эдгээр бүх зүйлүүд нь бол хоорондоо ингэж ухсагдаж суурилагддаг. За, мөн дээрээс нь тогтмол гүйдлийн автомашин, цахилгаан автомашин сэнэглэгч. Одоо энэ бүх шийдлүүд нь одоо яг нэг юм угсарсан stack буюу одоо нэг юм цогц системд бол бүгд орсон байдаг. За, энэ хэсгийг бол ингэж харуулсан байна. За, өмнө Sig Energy-аас бид нартай бас мэдээлэл хуваалцж ирсний дагуу анх бол 2 сард одоо энэ бүтээгдэхүүн шинээр бол гарах гэж байгаа гэж хэлсэн. За, тэгээд яг энэ үзэсгэлэнгүйгээр бол одоо энэ цоо шинэ бүтээгдэхүүнээ бол зах зээлд бол нэвтрүүлж байгаа юм байна. За, энэ маань юу вэ гэхлээр за 5 кВт-аас доош ч юм уу те. Илүү одоо зардлын хувьд өрсөлдөхүйц, дээрээс нь батарей одоо шаардлагагүй ч юм уу те. За, бага эрчим хүчний зарцуулалттай хэрэглээнд бол энэ микро инвертер суурилсан шийдэл маань бол бас маш гоё юм байна. За, энэ маань яаж ажилладаг вэ гэхлээр энэ маань болохоор 500 ваттаас 1 кВт-ын хооронд байгаа инвертер байгаа. Микро инвертер. За, энэ инверторт болохоор максимумдаа 500 ваттын хоёр панел холбогдоно. За, тэгэхээр жишээлбэл 3 кВт-ын одоо нэг суурилуул хийх гэж байгаа тохиолдолд бол энээс жишээлбэл 3 ширхгийг тавиад, за тэгээд 500 ваттын 6 ширхэг хавтанг хоёр хоёроор нь холбоод Wi-Fi mesh сүлжээгээр энэ тэр маань бүгдээрээ нэгдсэн нэг сүлжээнд холбогдоод яг одоо синхронны ажиллагаад эрчим хүчээ одоо хангах боломжтой гэж. За, миний хувьд одоо оролцоолох гэж байгаа нэг гоё зүйл нь юу гэхээр үнийн хувьд нэлээд боломжийн болно. Эднүүсийгээ бүгдийг яг одоо Sigen Store, Sigen Stack дээр бидний хэрэглэдэг нөгөө гар утасны ухаалаг My Sigen гэдэг app байгаа. Тэр app-аараа одоо бүгдийг гоё удирдах боломжтой гэсэн. Тэгэхээр одоо бүх статистик мэдээллүүд болон дээрээс нөгөө хиймэл оюун дээр суурилсан одоо удирдлагын гормууд зэрэг бүх зүйлүүд нь бол бас яг энэ жижиг ч гэсэн нөгөө тий биеэр бага ч бэлчээр том гэдэг шиг яг энэ системийг одоо хэрэглэх бас боломжтой байгаа маа. Энэ жилийн сүүлээр бол яг энэ жижиг инверторүүдэд тохирсон бага багтаамжтай нэг 3 кВт цаг, 4 кВт цаг орчмын багтаамжтай жижиг энэ батарейнууд бас гарах юм байна. За, би бол ерөнхийдөө энэ Sig Energy-гийн бүтээгдэхүүнүүдийг нэг дөрвөн ах дүү гэж нэрлэдэг байгаа. Дөрвөн ах дүү. За, хамгийн бага балчир нь бол саний микро инвертер байгаа. Хоёр дахь нь энэ TP2 инвертер байна. Гурав дахь нь Sigen Store систем. Дөрөв дэх нь болохоор тэр Sigen Stack буюу одоо үйлдвэрлэлийн Big Brother буюу том ах. Тэгэж бол би ангилж байгаа. За, энэ болохоор хоёр дахь ууган хүү одоо бүтээгдэхүүн гэж хэлж болно. Одоо яг Sigen Store-ыг бодох юм бол 3 кВт-аас 12 кВт хүртэл 220 болон 380 хэрэглээнд тохирсон арай одоо бага чадлын инверторүүд байгаа. Ерөнхийд нь дүгнээд хэлэхэд бол Sigen Store дээр байдаг бүхий л функцүүд, чадамжууд нь бол энэхүү системд байгаа. Гэхдээ нэг зүйл нь бол яг дээд хязгаар буюу одоо 12 кВт-ын хүчин чадлаар бол нэг инвертер нь хязгаарлагдаж байгаа. А Sigen Store-ийн хувьд бол дээшгээ 30 кВт хүртэл бол байдаг. Нэг юм одоо full багцсандаа байдаг гэсэн. Мөн энэ системийг яг Sigen Store-той адилхан олон тавьж өргөтгөх боломжтой байдгаараа бас давуу талтай. За, энэ дээр мөн харагдаж байна. Үндсэн манай Sigen Store систем дээр хэрэглэдэг энэ угсардаг батарейнууд байгаа. За, батарей бол 5 кВт цаг, 6 кВт цаг, 8 кВт цаг, 10 кВт цаг хүртэл байгаа. За, энэ дөрвөн төрлийн батарейнаас хооронд нь одоо Lego байдлаар угсраад дээрээс нь батарей контроллер буюу одоо яг энэ хэсгийг бол толгоон хэсгийг дээр нь суулгаад энэ маань яг энэ TP2 инвертер рүүгээ холбогдоод. Бас мөн одоо хоршуулан ажиллах боломжтойгоороо давуу талтай. Одоо эндээс ингээ харагдаж байгаа нэг гол зүйл нь онцлог зүйл нь юу гэхээр Sigenergy-гийн бүтээгдэхүүнүүд хоорондоо бүгд одоо маш уян хатан байдлаар өргөдөх боломжтойгоор ашиглах боломжтой байдгаараа давуу талтай. Sigenergy үндэстний павильоны яг энэ цахилгаан автомашины цэнэглэлтийн шийдлийг харуулсан хэсэгт ирсэн байна. Энэ хэсэгт SigenStor-ын яг энэ full set-ийг бол зассан байна. За, full set-ийг хийхэд инверторынхаа доор нийтдээ 6 ширхэг модулуудыг хийж болдог. Цахилгаан автомашин цэнэглэгч модулыг хийх тохиолдолд 6-гийнх нь 5 нь болохоор батарей байдаг. А нэг ширхэг нь яг энэ тогтмол гүйдлийн DC charger бас орж ирдэг гэсэн. За, ингээд нийтдээ 6 болж байгаа гэсэн. А хэрвээ цахилгаан автомашины цэнэглэгчийн модулыг энд хийхгүй тохиолдолд яг нэг full set-тэй 6 батарейны одоо багцыг хийж болдог. Хувьсах гүйдлийн цахилгаан автомашины цэнэглэгчийн хувьд болохоор 7, 11, 22 кВт-уудын сонголттой байгаа. За, Sigenergy-гийн дөрвөн ах дүүгийн одоо хамгийн том ах буюу хамгийн хүчирхэг одоо систем болох одоо энэ C&I гэж байгаа Commercial and Industrial Solution буюу худалдаа үйлчилгээний болон одоо үйлдвэрлэлийн барилга байгууламжийн эрчим хүчний цогц систем байгаа. Одоо яг энэ шийдэл дээр ингээд доторхыг ухаад ярих юм бол бас нэлээн олон юм байгаа. Гэхдээ яг эндээс би зүгээр ерөнхийдөө одоо тайлбарлахад одоо яг SigenStor буюу гэр офистэй SigenStor чинь бас нэлээн хүчирхэг систем шүү дээ. Одоо 1.2 мегаватт, 2.4 мегаватт цаг хүртэлх одоо өргөтгөж хийх боломжтой систем. А гэхдээ үүнээс дээш одоо хэрэглээний томоохон одоо үйл ажиллагаанд тохиромжтой шийдэл нь бол одоо энэ SigenStack буюу энэ C&I solution гэж нэрлэж байгаа энэ шийдэл байгаа. Sigenergy-гийн системийг одоо танилцуулж байгаа үед бол орхиж болохгүй маш нэг чухал зүйл нь юу байгаа вэ гэхээр том жижиг одоо хэмжээнээс хамаарахгүйгээр одоо энэ системүүдийн хийдэг нэг гол функц нь юу байгаа вэ гэхээр ерөөсөө төвийн шугам болон батарейн систем рүүгээ шилжилт нь одоо 0 миллисекунд байдаг. Энэ бол бас салбартаа байхгүй одоо ийм функц байгаа гэсэн. Ерөөсөө ямар ч тасалдал байхгүй. А ингэснээрээ бол одоо тухайн одоо барилга байгууламжид байгаа одоо нарийн тоног төхөөрөмжүүдийг бол эрсдэлээс бол бүрэн хамгаалдаг. Ер нь бол яг UPS-ийн зарчмаар ажилладаг гэж бас ойлгож болно гэсэн. Цаг оройн 5:45 болж байна. Үзэсгэлэн маань ч тарж байна. Тэгэхээр өнөөдрийнхөө контентыг ингээд өндөрлүүлье. Цаг гарган бидэнтэй хамт Sigenergy-гийн павильоноор зочсонд баярлалаа. Өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За, тэгээд ам халсан. Ам халсан юм чи одоо ярина штэ. Одоо ямар хэцүү үг сонгоч. Тайлбарласанчлан.